хэлэлцүүли. За Монгол улсын Их хурлын дарга Зандан Шаттар төргүтэй төлөөлөгччдөд Номхонбалан Дамс санг доктор та байдлыг яри хэлэлцээ. Олон улсын чуулгаулцлалтанд оролцохоор бүгд найрамд Солонгос улсад айлчилж байна. Айлчлын ихний өдөр улсын хөрлийн дараа Заандан шатрын бүгднээрийн төслөнгсөн Улсын үндэсний ассамблейн дэд дарга Ким Ён Жу төлөөлж манай хоёрооны харилцаа ялангуяа хойл тогтоох дэд байгууллаг хоорондын хамтын ажиллагааг олон талт хэлбрээр өргөжүүлэх талар санал солилцлоо. Төүнчлэн салбар хоорондын хамтын ажиллагааг эрчимжүүлэхэд төлөх зүтвэл төсөл хөтөлбөрүүдийн талар болон энэ одагы улсын чуулгаулзлын чухал бүгдл өрөв дүнгийн тухайд талууд байр сууриа илэрхийллээ. Илүү сайхан ирээдүйн төлөө банк юм сан Америкний хцовси Станфордийн сургууль хамтран зохион байгуулдаг Аазынхан талаа дамсан доктортой байдлын яриа хилэлцээ олон улсын чуулга уулзалт эрчим хүчний аюулгүй байдал сэдвийн хүрээнд энэ сарын 12-ноос 14-ны өдрүүдэд Сөүл хотноо болох өгөөд улсын хөрлийн даргын хойд зочин илтгчээр оролцох юм аа. Арчлалыг бичвүлэх тал дээр хоёр улсын парламент улс төрийн намуудын оролцооны тухай бас ярьлаа. 2-р удаата ассамлийн дэд дарга Ким Ёнжуу даргатай бас уулзлаа. Тэгээ энэ хүрээнд Ялангуяа бас хоёр улсын ассамбле, парламентийн антын ажиллагааг хүчүүлэхээс гадна хөдөлмөрлөлтэйг дэмжих зорилгоор 500 орчим саягооны төсөл хөтөлбөр хэрэгжүүлэхээр болж байгаа. Монгол бас өөрийн хэмжээнд ч гэснээр чадах хөчөөлөлтээр Солонгос улс энэ тал дээр юу хийж исэн ямар хөтөлбөр хамтарч хэрэгжүүлэх боломжтой байгааг тухайга бас ярилцлаад. Мөн төүнчлэн улсын хурлын дараа зандан шатар бусад төлөөлөгчдийн хамт бүгд нэрмдөх Солонгос улсын үндэсний ассамблелийн гишүүн, үндэсний ассамблед дахь ард түмний хүч намын бүлгийн дарга Юужинг үгтэй уулзлаа. Бүгднайм төсөл онцсонс энгийн үндэсний ассамблейн гишүүн үндэсний ассамблеэдх ард түмний хүч намын бүлгийн дарга Монгол Улсын Их хурлын дарга Зандан Шатртай бичлэн уулзж байгаа да баяртайгаар гоон илэрхийлээд манай хоёрын харилцаа улс төр, нийгэм, эдийн засгийн зэрэг салбарт идэвхтэй өргөжөн хөгжиж байгаад сэтгэл хангалуун байгаагаа онцллоо. Улзалтын үеэр манай хоёроос 2011 онд парламент хоорондын хамтын ажиллагааны санамж бичиг байгууласнаар хамтын ажиллагаа тасралтгүй өitөвтэй үргэлжилж байгааг онцлоод улс их хурлын дарганы хөд инхүү айлчилна манай хоёр улсын хуйлт тогтох дээд байгууллага хоорондын хамтын ажиллагааг улам өргөжүүлэн хөгжүүлэхэд томоохон түлхэц болно гэдэгт найдаж байгаагаа илэрхийллээ.